Үү? Миний бичлэг тавтай морил. Би өнөөдөр анх удаага бичлэг хийж байгаа, YouTube хийж байгаа. Тэгээд одоо би өнөөдөр ямар YouTube гэрлээс над руу ингэ гэрэл. Тэгээд ямар бичлэг хийх вэ гэвэл та нартай танилцах байгаа. За, what's your name? My name is Ankhma. За, I'm a 9 years old. За, хэдүүл ямар ч гэсэн танилцсан боллоо. Subscribe дараарай. Subscribe дарахаа мартаж бай. Та нар хэнийг дэмждэг вэ? Та нар мэдээж Грэмикс эсвэл Чами эсвэл Мишель ич дэмждэг байх. Тэгээд Грэмикс жоохон дургүй хүмүүс байж магадгүй. Бас Чами эгчид жоохон алцгар идэр гээд байж магадгүй. Тэгээ зарим Мишель эгч жоохон хөөрхөн тариатай жоохон алцгардуу. Тэгээ Чами эгч үнэхээр хөөрхөн. Тэгээд заримуд нь алцгардуу. Алцгар ингээд гээд тэгээ ASMR хийхдээ надад үнэхээр дургүй хүрдэг гэж гэдэг юм уу. Би бол хэнийг хэний фэн вэ гэвэл Грэмикс, Мишель эгч, Түвшиг ах. Тэгээд л энэ гурав Грэмикс, Чами, Түвшиг ах. Энэ гурвыг дэмждэг юм байна. Фэн. Тэгэхээр би энэ гурван фэнийгаа гурван фэн бүгдээрээ аймар гоё тэр нөгөө YouTube хийгээ юу авдаг билээ, нэг медаль цэдаль билүү. Би тэгэхээр тэрний нэрийг мэддэггүй нэ. Ямар ч гэсэн тийм үг зүйл авдаг. Би тэрийг аваад гэрэм ингээд тэрийг аваад бүр ингээд гоё ингээд нэг алт байдаг штэ, нэг одоо ингээд diamond ч гэх юм уу, ингээ Minecraft-ийн diamond ч гэх юм уу, тиймэрхүү зүйл ингээд одоо авахыг хүсдэг. Хамгийн эхэнд нэгдүгээрт нь болохоор нэгдүгээрт нэг саарал байдаг штэ, нэг саарал. Тэгээ саарал өнгийн нэг YouTuber чинь угаас заа манай дүү иржсэн. За, жоохон яагаад. Тэгээд ингээд нэг саарал өнгө дүү байдаг штэ, нэг медаль шиг тэрийг аваад дараа нь нэг шардуу нэг юм. Оо ёо, явд юм бэ. Би сая харан гайхлаа гээл би та нар ингээд гайх тодорсон штэ, яах вэ гэхгүй. За тэгээд дараа нь шар медаль авдаг үсттэй, мэдэхгүй буруу ярьж байж магадгүй. Тэгээ жоохон ойлгохгүй зарим хүмүүс надад хэлээд өгчөөрэй. Гэ тэгээд дараа нь энийг аваад нэг diamond шиг юм аваад тэгээд бичлэгээ дуусгах байх. Тэр аймар олон нас ингээд одоо 20 18 40 тэртэй байхдаа л авах байх та. Subscribe дарахаа мартвай. Энэ удаад жоохон бичлэг байж магадгүй. За, баяртай, дараагийн бичлэг дээр уулзцгаая.